Гайлийн албан татвараас чөлөөлөх тухай хууль. Энэ хуулийг 2019 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөнө. Импортер оруулж байгаа гойлонгоос бусад түншний зариултын мод, тууш чиглэлийн нэмгэн давхрахтай хавтан, OSB, стандартын дагуу хийгдсэн угсрахад бэлэн модон барилгын угсрамл хийцийг гайлийн албан татвараас 2019 оны 1-р сарын 1-ээс 2022 оны 12-р сарын 31-ний өдрийг хүртэлх хугацаанд чөлөөлөхөр боллоо. Гайлийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль. Энэ хуулийг 2019 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөнө. 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс 2019 оны 1-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд импортоор оруулсан тууш чиглэлийн нэмгэн давхрахтай хавтан, OSB, стандартын дагуу хийгдсэн угсрахад бэлэн модон барилгын угсрамл хийцэд ногдуулсан гайлийн албан татврыг буцаан олгохор боллоо.